2020 оны хамгийн сүүлийн бүгд төдийг нэгдсэн шинэ жил дулаан сэтгэл онлайн лайв тоглолт 2020 оны 12 дугаар сарын 26-ны өдөр 22 цагаас TV-тавлизээр шууд дамжуулагдана. Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Шинэ оны босгон дээр рок попын одууд болон нийтийн дууны одуудын онлайн лайв тоглолтын та бүхнийг урьж байна. Манай онлайн лайв тоглолтоос адснуудыг шалгаруулах юм а. Та супер адснаар тодорвол Брюс 30 маркийн машин хожих боломжтой. Нэг хүн 1 сая төгрөний адстан 5 хүн таныг азын тэнгэр ивэх болдох бай. Адсан атханд нь хорлцсон үзэгч хүн та бүхэндээ энэ сайхан тоглолтын оролцож өөрийнхөө нэмэр хандваа арт түмэндээ ядарсан өдөрсөн хин хүнд илгээж халуун дулаан сэтгэлийн өгөр гэж та бүхэн эсэ төсөж байна. За сайн байцгаана уу. Хуулийнхаа нийцлэгийн 8 зорьстой. Суга ихэн сайхан өдөртэй энэ сайхан баяр төдрийн мэндийг өргөн тэмшилье. Том утгагүй болох дулаан сэтгэл шинэ жил гэсэн сайхан тоглолтын дээр сайхан сайхан уран бүтээлүүд дээр уулзах болсондоо баяртай байна. Та бүхэндээ эрүүл их ажиргалыг хүсэн ёо. Монголынхаа бүх сайхан гэрүүлүүдэд шинэ жилийн галхалуун мэндийг өргөн тэмшүүлье. Дулаан сэтгэл шинэ жилийн цэнгүүндэр Ацтан болохын эрүүлийг өргөж байна. Ингээд 2020 оны дулаан сэтгэл шинэ жилийн зэнгүүндээр уулзцгаая. Сайн байцгаана уу та бүхэнд шинэ оны шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Шинэ оны босгон дээр дулаан сэтгэл гэсэн энэ сайхан тоглолт та бүхэндээ тун удахгүй хүрэх гэж байна. Би дулаан сэтгэл тоглолтод аяд угаа өргөхөөр өргөцсөндөө маш их баяртай байна. Дулаан сэтгэл тоглолтод миний би өргөдөн оролцож байгаадаа туйлыг баяртай байна. А хүн гэдэг бол одоо сэтгэлээр, итгэлээр, хайраар дутчихдаг. Тийм учраас та бүхэн маань өргөлж инээмсэлж халуун дулаан өөр амьсгалаар дүүрэн байхад хүсээрэй. Шинэ он дулаан сэтгэл маань бол одоо оны хамгийн сүүлийн маш том тийм онлайн тоглолт болчихж байгаа. Тэгээд энэ тоглолтын дотор бас оролцох гэж байгаа маш их баяртай байна. Тэгээд маш олон адстангууд тодорхой юм байлээ. Супер адстан Брюс 30 машины гэж хожих юм байлээ шүү. Тэгээд Тэгвэл сайхан тоглолтоор бүгдээрээ хамтдаа уулзцай. Аз одыг хүсье аа. Шинэ он дулаан сэтгэл хэмээх энэ сайхан тоглолтод оролцож өөрийн айдугаа одоо уран бүтээлээ та бүхэндээ төлөвлөх гэж байгаа нь маш баяртай байна. Хамгийн гол нь өнөөдөр таарах энэ лайв тоглолтыг үзэж чадмаар өдөртөө үзэж оролцсноороо хоёр сайхан бүтээл өндөр хэлэлцэн. Нэг сайхан өндөр наснд өргөө цагаан гэр бүлийн заман мэдээж маш том супер ацтан бол Брюс 30 машины ацтан болно. Орчлонгийн вирус удахгүй ажиллана тийм ээ. Тийм үү? Сайхан цаг юм. Сайхан цаг яг нэг налтай өдөр тэгээд үзэгчтэйгээ урдаас харж байгаа, үзэгчтэйгээ алгадчлалтыг сонсож байгаа. Тэгээд тэд нар дагад бол нэг тийм жаргалаа хэдлэх цаг удахгүй ирнэ дээ тийм ээ. Энэ орчлонгийн вирустэй үед бол гэр бүлтэй сайхан сууж байгаа, дахин дүүсээрээ, найзлах дээр ингээд сууж байгаа нэгэн дор энэ олон сайхан том хүмүүсийн тоглолт сэтгэлээс гарсан энэ дуунуудыг сонсох ийм сайхан болцоо алдах гэж байгаа юм байна. Цэнгэр дэлгэцээсээ суугаа нийт Монголынхаа арт өмнөд бүгөн үсгэлтэй халуун дулаан сэтгэлийн сайхан арт өмнөд ирж байгаа шинэ он шинжлэх баяр халуун мэндийг урамт бэлж бидний зүгээс тав хүндэ өргөн дэвшүүлж байна. За бид маш их баяртай байна. Дулаан сэтгэлтэй сайхан тоглолтоороо дамжуулан Монголын арт өмнөд шинэ оны баярын мэндийг хүргэж дархлаагийн сэргийл дууд бүжгэлхээс гадна энэ тоглолт адстантаа дээр нь бас уран одоо сайхан хүмүүст одоо яг бодит тусалцаа өгч байгаа одоо ханд үр тусалцаа үнэхээр бид баяртай байна. Шинэ он дулаан сэтгэл тоглолтод оролцсон. Тоглолт маань ямар очтой юм гэхээр одоо өчтөө байгаа хоёр бяцхан одоо сахуусан тэнгэртэй хоёр бяцхан хүүхдэд бид нар бас өвчнийн ангаахад багч гисэн одоо хандив ийм одоо тоглолт байгаа юм. Шинэ он дулаан сэтгэл тоглолтын дээр уулзцгаая. За ингээд бүгдээрээ шинэ он дулаан сэтгэл тоглолтын дээр хамтдаа уулзцгаая. Шинэ он дулаан сэтгэл хандивын тоглолтод оролцох гэж байгаадаа маш их баяртай байна. Ингээд шинэ оны босгон дээр өөрийнхөө аяд уран бүтээлээ өргөж хоёр хөөрхөн хүүхдтэй бас тусалж байгаадаа маш их баяртай байна. Энэ сайхан тоглолтын маань хандив мэдээж одоо нийгмийн эмзэг бүлгийн хүмүүст
халуун гараа сунгаснараа одоо онцлогтой юм тоглолт болж байгаа. Тэгээд дулаан сэтгэл тоглолтод шинэ жилийн сайхан дуунуудыг уран бүтээлчд нь өргөж байгаа. Миний хувьд ч гэсэн бас өөрийн сайхан уран бүтээлүүдийг өргөх болно. Дулаан сэтгэл тоглолтоо хамтдаа уулзцгаая. Шинэ он дулаан сэтгэл эртээ рок поп нийтийн дуучид хашуун урлагийн хамтарсан онлайн тоглолтод та бүхнийг хүрч байна. Ингээд цугаараа шинэ он дулаан сэтгэл тоглолтын дараа учин залгаж би үүндээ хайр билгэлийа. Харилцагчны дугаар 8944-33-39, 69-63-39, 94-88-33-59.